Коронавирустай халдварын дахралт өндөр байгаа аймагуудын нэг бол Хөвсгөл. За сум бүрт өдөрт олон арван тохиолдол бүртгэгдэж нас баралтч гарсаар байгаа юм. За Хөвсгөл аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн даваа сүрэн тойргийнхаа эмнэлгүүдэд тусламж дэмжлэг хүргэлээ. За сумдад нэг шаардлагатай байгаа хүчилтөрөгч өтгөрүүлэгч аппарат болон за амны хаалт бусад халдвар хамгааллын хэрэгсэл хүлээлгэн өгсөн байна. Цар тахлын нөхцөл байдал улсын хэмжээнд хүндхэн байна. Ялангуяа Хөвсгөл аймагт халдварын нийт батлагдсан тохиолдол 8900 даваад байгаа юм. За өнөөдөр ихэд коронавирус халдварын 62 тохиолдол шинээр батлагдчихэ. Аймагт халдварын дархалт нэмэгдэхэд өнгөрсөн 7-8 дугаар сард явсан дотоодын аялагчдын аялал ихээхэн нөлөөлсөн гэдгийг албаныхан хэлж байна. За зарим сумын эмнэлэг ганцхан ихэмчтэйгэр ковидтой тэмцэж байгаа гэдгээ учрууллаа. Манай сум сая ойрын хугацаанд 2 эмгэлтэй байсан. Бусдаар бол одоо гайгүй. Тэгтэл ер нь бол эмнэлгийн тусламж үйлчлэгэндгүй шаардлагатай байдаг. Эм тэрэн ангалд айгүй хомсдолтой байна. Хүрлцээ муу байна. Төсөв нь байхгүй шүү. Амгийн гол нь төсөвгүй байна. Дээрэс нь хүчилтөрөгч өтгөрүүлэх аппарат байхгүй байна. Бусад одоо нөгөө нэмэлт одоо нөгөө эсхэн амьдруулах шаардлагатай багц танд хөрөмжч хэрэгцээ хангалт нь хангамжгүй одоо ер нь бол бас эрүүл мэндийн салбарын одоо төсөл санхүүжилт хүний нөөц бол маш хангалтгүй байна. Одоо манайх яг оронтойгоор 6 эмч ажиллах ёстой. Тэрнээс 3 нь ингээд декретний амралттай байна. За 2 эмч маань 2 эмч ажиллаж исэн ковидоор өмчлөд одоо яг ажлын өрөөндө байран дээр харах ирээгүй байна. За ер нь зөвлийн гарын дөрөв нь бол миний бие ганцаараа энэ ажлын өсөлтөд явж байгаа. За улсын хурлын гишүүн даваа сүрэн тойрогт ажиллах үеэрээ зарим сумдад нэг шаардлагатай байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж гард оллоо. Ялангуяа хүчилтөрөгч өтгөрүүлэгч аппаратыг алаг эрдэнэ төмөрүүлэг шинэ дээр галт цагаан бол тарайлан сумдад хүлээлгэн өгсөн юм. Зарим сумууд дээр бол одоо бас иргэдийн амин нас эрсдэх нөхцөл байдал бий болсон байна. Мэргэжлийн одоо зөвлөгөө туршлах солилцох юм шаардлага байт юм байна. Эмчнэрт маань энэ бол одоо тулгумж байгаа асуудал бас энэ хүрээнд бид нар бас мэргэжлийн эмчээр одоо зөвлөгөө өгөх ийм ажлыг бас сая торогт ажиллахад хийлээ. Нөгөө талаараа яг одоогийн шинээр нэвтрээд байгаа тэр нэг эмчилгээний арга техникийн хувьд бол жоохон хоцрогдсон байна гэдэг юм зүйлийг бол ярьж байна. Мөн им хангамжийн асуудал дээр бол очиж зүтгэлтэй уламжлалт аргаараа эмчлэх гээд ханиад эмчилдэг аргаараа эмчлэх гээд байна гэдэг юм зүйлийг бол бас энэ төвийн эмчнэр яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлд нь бас жоохон анхаарч өгөхгүй бол хөдөөдөө эмчлэн маань хөл алдах юм нөхцөл байдал бол одоо бас ажиглагдж байна гэдэг хэлмээр байна. Яг гэвэл яг ингээд тулгамдаад ирэнгүүд эмчнэр нүвдчихэж дээ, туршилтаа эмчнэр нүвдчихэж дээ. Тэгэхээр чинь одоо ястаа ганц эмч ажиллах байгаа хүртэл тийм сум байж шүү дээ. Тэгэхээр олон талаар бас нэлээд анхаарч өгөхгүй бол цар тахлын асуудал бол хөдөө сумдад өдөгийн иргэд бол маш хүнд байгаа юм байна. Орон нутгийн халдвар төрцсөн иргэд хүндэрч түүнд нэн шаардлагатай тоног төхөөрөмжийн хүрэлцэн хангамж дутмагсныг ийхүү шийдвэрлэлээ. Мөн амны хаалт ариутгалын төхөөрөмж зэргийг өгснө нь цаг үе олсон зүйл боллоо хэмээн орон нутгийн эмч мэрэгчлэлтнүүд онцолж байна. Маргааш улсын хурлын намрын чуулга эхлэх гэж байгаатай холбогдуулан Монголын үйлдвэрчний эвлэл мэдээлэл хэлээ. Тэд эрх баригчдаас цалин тэтгэмжийг 20-оос доошгүй хуваар нэмэх шаардлага